Засар өгсрэлтийн цех. Нийгмийн 1980 оны сүүлчээс эрдэнэ төрлийн зарим техник тоног төхөөрөмж хуучирч, үндсэн техникчүүд өөрсний хүчээр тоног төхөөрөмжийн засвар угсрал сойрлуулах тохиргоо гүйцэтгэхэд бэрхшээл үүссэн. Мөн үйлдвэрийн өргөтгөх шинжилтийн ажлыг эрчимтэй эхлүүлэх шаардлагатай байсан тул 1991 онд засар өгсрэлтийн хэсгийг байгуулсан юм. Угсрал тохиргуулахын хэсэг 2007 онд цехийн бүрэлдэхүүнд нэгдсэн. Засвар өгсрэлтийн цех нь засвар өгсрэлтийн угсрал тохиргуулахын гэсэн үйлдвэрлийн үндсэн хоёр хэсэгтэй. Эрдэнэ төрлийн техникчүүдийн механик болон сахилгаан тоног төхөөрөмж, өргөн тэмвэрлэх машин механизмын сахилгаан тоноглолын урсгал болон төлөвлөгөөд өөрчлөлт сэргийлэх засвар, угсрал сойрлуулалт, тохируулах, сахил хөвж дулаан гарчлалтын тоноглолын хийц, зарим төрлийн эд ангийн үйлдвэрлэл, тэдгээрийн засвар өгсрэл тохируулахын ажлыг гүйцэтгэж байна. Тосхийн үйл ажиллагааны цар хүрээ хөдрийн ил урхагаас баяжуулах бүхний хаягдлын аж ахуй хүртэл өргөнжилнэ. Нийт гүйцэтгэж байгаа ажил үйлчлэгийн 80 орчим хувь нь баяжуулах папрагт ногддог. Засвар өгсрэлтийн цехийн хамт олон мэрэгжлийн өндөр ур чадвартай гадаад мэрэгжлтнүүдийн хамтран өнгөрсөн 20 гаруй жилд Монгол орны аж үйлдвэрийн салбарын зарим томоохон үйлдвэр аж ахуйн газрын хүсэлтээр технологийн тоног төхөөрөмжийн засвар өгсрэлтөд суурилуултыг хийсэн. Тухайлбал Улаанбаатар хотын 4-р сахилгаан станцын термийн тохируулга их засвар, Энгийн толгон сангийн аж ахуйд чих усад үйлдвэрсэн гурилын үйлдвэрүүдийн тоног төхөөрөмж, хөдөлгийн цэм шихан үйлдвэрийн шохоо шатах суухны болон үндсэн тоног төхөөрөмжийн их засвар тохируулга, шохоо нутаглах бодлоо, зэс боловсруулах эрдэмний үйлдвэрийн тоног төхөөрөмж, Монголын үйлдвэршний эвлийн соёлын төв орны 17 тонн жинтэй галын хөшгний эд ангийн угсралтаа сойрлуулалт тохируулахын ажлыг тус тус хийж гүйцэтгэсэн. Засвар өгсрэлтийн цехийн хамт олон эрдэнэ төрлийн хэвийн ажиллагаа хангах техник технологийн шинжилгээ хүрээндээ техникчүүдийн технологийн тоног төхөөрөмжийн төлөвлөгөөд өрдсөн сэргийлэх засвар үйлчилгээ, шинээр солих, угсрах, сойрлуулах, салхи хөвч дулаан гарчлалтын тоног төхөөрөмжийн засвар, угсрал тохируулгыг төлөвлөсөн хугацаанд чанарын өндөр үзүүлэлтэд гүйцэтгсээр иржээ. Сүүлийн 3 жилд компаний техник технологийн шинжилгээ хүрээнд баяжуулах фабрикийн 4-р секц, молибдений даралт шүүлтүр, хаяглийн аж ахуйн бүлэнг зайлуулах шахуургын өргөтгөл шинжилэл, засвар механикийн заводын сутгуурын цехийн технологийн тоног төхөөрөмж, гол шивэтгэх автомат суур машин, түүний технологийн тоноглолууд, вакуум хайсны технологийн болон хэвний өөр хатвар хольцын технологийн тоног төхөөрөмж, ээлс дахин ашиглах технологи тоног төхөөрөмж, түүний дамжуулах төрөлбөрийн шугам хоолоо, цахилгаан тоноглол, саялх дулаан гарчлалтын тоноглол, тэдгээрийн эд ангийн зангилгааг үйлдвэрлэн угсрал сойрлуулалтын ажлыг хийлээ. Хөдрийн ил урхан гүнээс улс дамжуулах ган хоолоог полиэтилен хоолоогоор солих, F219 хуштаа дамжуулах ган хоолоог F273 хуштаа хоолоогоор солих, тээврийн байгууллагын салхивч агааржуулалтын системийн шинжилгээ, технологийн тээврийн хэрэгслийн гаражийн краны зам солих зэрэг ажлыг ч хийсэн бэ. Мөн үйлдвэрийн дулааны сахилгаан станцын турбиний угсрал сойрлуулалтын ажлыг амжилттай гүйцэтгэлээ. Засвар өгсрэлтийн цех нь ажийн өргө кран, төрлөврийн өргөний өгсрэлтийн ажил, засвар техникийн үйлчилгээ, даралт сав, хоолон засвар үйлчилгээний тусгай зөвшөөрөл эзэмшиж, эрдэнэ төлөвлөр хязгаарлагдсан хариуцтай компани болон дотоодын аж ахуйн нэгж компаниудын захиалгаар ажил үйлчилгээ үзүүлж байна. Эрдэнэ төрлийн 35 жилийн баярын босгон дээр үйлдвэрийн хүчин чадлыг 5 сая тоноор нэмэгдүүлсэн 6-р секцийн техникийн шинчилгээ ажлыг хугацаанд нь чанартай гүйцэтгэж ашиглалтанд тоглоо. Энэ оны 8-р сард багтаан баяжуулах фабрикийн шүүн хатаах хэсэгт зэсийн баяжмал чип гүйцүүлэх оршуугийн өндөр хүчин чадалтай даралт шүүлтүр ашиглалтанд өгөр ажиллаж байна. Цехийн засвар өгсрэлтийн ажлын гарах хөдөлмөрийг хөнгөвчлөх механочлуулах чиглэлээр тодорхой хөтөлбөр боловсруулан хэрэгжүүлж байна. 2009 оноос полиэтилен хоолоог агнах тоног төхөөрөмжийг үйлдвэрлэлд нэвтрүүлснээр F400 мм хүртэл голчтой полиэтилен хоолоог агнаж угсрах боломжтой болж, компаний шугам хоолын засвар шинжилтэд өргөн ашиглаж байна. Салхи хүч дулаан гарчлалтын дамжуулах хоолын холбогч, төрөлбөрийн хэлбэрийн булан болон туусан төмөр нугалж, ланс хийх хагас автомат машин суурилууллаа. Тусам тулан эрдэнэ төрлийн салхивч агааржуулалтын системийн техникийн байдлыг хянах, гемтэн сугыг илрүүлэх, агааржуулалтын шугам хоолойг бэлтгэх шаардлагатай тооцооны аргачлалд хэрэглэж болох үйлс, салхивч агааржуулалтын удирдлагын автоматжуулсан системийг боловсруулан үйлдвэрлэлд нэвтрүүлэхээр бэлтгэж байна.